Listen to this. 1 Samuel. За цөмөрөд тэр 1-р Самуэль номыг харъя. 1 Samuel chapter 20. За 1-р Самуэль номны 20-р бүлэг. Listen to this. I want to give you the setting for these scriptures. За тэгэхээр ерөнхийдөө яг энэ дээр юу болдгийг хэлээ. This is the great story of David and Jonathan. Одоо эн чинь нөгөө нэг Давид, Йонатан хоёрын тэр гайхалтай түүх байгаа. And David now is been pushed out of Saul's house. Одоо юу гэхээр Давид ерөөсөө одоо Саулын одоо гэр өргөөнөөс зүгээр л тэр хөөгдөд гарч байгаа нэг юм баггүй. And now he's on the run. Одоо тэр юу юм зүгээр л амиа хохолол зүхтгаас өөр аргагүй байгаа штэ. He is being hunted. Ягаад араас нь түүний хөөж байгаа учраас. But Jonathan is a brother. He's more than a friend. He's like a brother. Тэгэхээр Йонатан түүний хувьд зүгээр нэг анд нөхрөөс илүүтэйгээр бүр яг ах дүүн мэт тийм дотн нэгэн байгаа. Jonathan is in between, you know? Тэнгүүд Saul, одоо David. Йонатан яг нөгөө нэг одоо хоёр юмны дунд хэцүү байгаа байхгүй. Энд Саул гэдэг аав нь байдаг те. Энд гэтэл яаж энэ Давид байгаад байдаг. Come on, amen. David is in trouble. Гингүүд Давидын хувьд тун асуудалтай хэцүү байгаа. Come on, he needs help. Түүнд яалтчгүй тусламж хэрэгтэй. So they cannot meet because Jonathan cannot betray his father. Тэгэд Йонатан нүг ааваасаа нүүр буруулж болохгүй учраас яг хүснээрээ Давидтай очиод уулзчих бас болдоггүй. Now, Jonathan must communicate to David. Гэхдээ одоо юу гэхээр Давидтай ямар нэг арга замаар харилцаа холбоо тогтоох учиртай байгаа. So he goes out to a field, you know? Тэгээд тэр одоо гадаа ийм том талбайд гарч очиж байгаа David штэ. is hiding out there. Тэгсэн чи яг тэнд Давид нуугдаад байж байгаа. And so he's going out like he's doing arrow practice. Тэгэл одоо юу гэдэг нөө ном сүмнийхаа давталгыг хийж байгаа юм шигээр ингээл ном татаал байж байгаа. And so Jonathan, in verse 35, he shoots an arrow. Тэнгүүд Йонатан юу гэхээр одоо яг 35 дахь ишлэл дээр юу гэхээр тэр нумаа татсан гэж байгаа. Тэгээд сум тавьж байгаа. And it says in verse 36, and he sent his lad, he says, run, find now the arrow which I shoot. Тэнгүүд 36 дугаар ишлэл дээр юу гэхээр өөрийнхөө туслах хөвгүнд Йонатан аливаа миний тавьсан сумыг олоод ирээ гэд явуулж байна. When he shot the arrow went beyond the boy. Тэнгүүд юу гэхээр нөгөө нэг сум нь тэр нөө туслах хүүгээ даваад цаана нь очсон байгаа штэ. And verse 37. Тэнгүүд 37 дугаар ишлэл He дээр says when he had come to the place of the arrow which Jonathan had shot, Jonathan cried after the lad and said, "Is not the arrow beyond you?" Тэгэхээр одоо нөгөө нэг Йонатны нөгөө хүн сумны харвсан газар яваад очисон чинь Йонатан тэр хөвгүний араас дуудад хэлж гин. Сум чиний цаан чинь байна гэж чангаар хашгирч хэлж өгч байна. Communicating to David. Гэхдээ энэ үгээрээ тэр хүүд хандаж хэлээд байгаа биш, харин юу юм? Тэр нуугдж байгаа Давидд хандаж яриад байсан байгаа. The arrow is beyond you. За сум чиний цаан чинь буусан шүү гэл. He shouts this so that David can hear it. Тэгэхээр юу гэхээр Давидд сонсогдохуй цаар тийм чангаар тэгж хашгирч хэлж байгаа. This is what he was telling David. Тэгэхээр Давидд тэр үгээрээ юу хэлчихсэн бэ гэхээр I cannot go any further. Одоо би үүнээс цааш явж дийлэхгүй I нэ. have done everything that I can do. Би өөрийн зүгээс чадах бүхнээ хийсэн. The rest is beyond me. Одоо үлдсэн зүйл зүгээр л миний хэрээс хитэрчээд байна. Come on, amen. Hey, there's Bayarma. Hi, Bayarma. Тэр орж ил баярмаа хаана нэ гэдээсээр. Our graduate. Hallelujah. Маа төгсөгч байна. Listen now. There are times in your life Тэгэхээр бидний амьдралд ч гэсэн нэг ийм цаг үед ирдэг. when you've done all you can do Та бид өөрсдийнхөө зүгээс айл чадхаа хийдэг. and the rest is beyond you. Тэнгүүд тэр үлдсэн зүйл юу гэхээр яалтчгүй та бидний хэрээс хитэрчээд идэг. Come on, amen. You can't go any further. Тэгээд та үүнээс цаашлийгээд цаашилж дийлэхгүй байгаа штэ. Can't do anything else. Одоо өөр таны зүгээс хийж чадах юм юр The байхгүй байдаг. rest is beyond you, beyond your abilities, beyond what you can do. Anything else is beyond you. Тэгэхээр юу гэхээр өмнө нь байгаа үлдсэн зүйлс нь юу гэхээр таны хэр хэмжээнээс таны боддог мэддэг чаддгаас зүгээр л давсан зүйл байгаад And байдаг. many times it leaves this space. Тэгээд Area. Маш олон удаа бид нар яг ийм байгаад байдаг те. Ингээд нэг тэр нэг энэ хоёрын хооронд ингээ айгу том ангал байгаад тах шиг. Between you and what you want. Тий, одоо энэ та бидний байгаа байдал те. Гингүүд миний очмоор байгаа тэр цэг хоёрын дунд.
Oh, hallelujah. And you can't reach it. Тэгэд яг энд та нэг л ингээд нэг өөрийнхөө нэг хүрч чаддаггүй. In this space. Тэгэд тэр энэ орон зайд, тэр хоос орон зайд What you want and what God told you. Тэгэхээр одоо юу юм? Бурхан өөрөө танд яг яа гэж хэлснийг тэр хэлсэн үг байгаа шүү дээ. And the manifestation. Өөрөөр хэлбэл танд өгөгдсөн тэр илчлэлт байна. This place is the space and the margin of miracles. Тэгэхээр одоо эн чинь юу гэхээр таны байгаа бодит байдал Бурханаас өгсөн илчлэлт хоёрын дунд нэг ангал байгаа бөгөөд эн чинь та бидний гайхамшгийн орон зай болж байгаа хөөхгүй. Гайхамшгийн тэр хэмжүүр. Тэгэхээр тэр хэсэгт л ер нь тэр бүх гайхамшгууд болж идэг. За ушээ цааш нь харъя. Look at this. Mark chapter 2. За Маркийн 2 дугаар бүлэг дээр. Mark chapter 2. This is one of my favorite verses of scripture. За тэгээ Маркийн 2 дугаар бүлэг энэ миний маш дуртай ишлүүдийн нэг энд байгаа. I love this story. Тэгээ би энэ түүхэнд их дуртай. To me, this is one of the greatest stories in the Bible. Яагаад ч юм надад Библиэлд байдаг маш гайхалтай түүхүүдийн нэг энэ надад санагддаг аахгүй юу? You see, Jesus was in a house. Тэгэхээр одоо энэ түүхэн дээр юу гэхээр Есүс нэг юм айлд байгаа. He's preaching in the house. It's so full there's no room for anyone else, the Bible says. Тэгэхээр Есүс юу гэхээр энэ гадаа биш нэг байшин дотор үгээ номлож байгаа бөгөөд тэнд өшөө нэг ч хүн нэмж орохгүй болтлоо тэгтлээ хүмүүс пик дүүрсэн байсан гэж байгаа. Every door, every window, there is not 1 inch of space left in the house. Тэгэхээр хаалганд нь ч тэр цонхоор нь ч тэр өстой орой зүтгийгээд жоохон ч зайвалдаг. Can you see this now? Тэгэхээр одоо таны нэг төсөөлж харж байна уу? The room packed with people. Тэгэхээр таны байгаа тэр өрөө ингээ бүр пик хүн болцсон. I love this. Verse 3. Гингүүд 3 дугаар ишлэл дээр нь It says and they. Тэний тэгээд тэд гэсэн нэг юу гарч байна. They. Тэд гэж хэлдэ. They came unto him bringing one paralyzed that was borne or carried by 4. Тэнгүүтээ тэд нэгэн саа өвчтнийг дөрвүүл дамнан түүнд авчирлээ гэж хэлж байна. Listen. The Bible doesn't say who they were. Тэгээ Библи энэ тэд гэж олон тоон дээр нэрлэгдсэн хүмүүс яг хэн байсныг биднэрт хэлж үлдээгээгүй. Come on, amen. Doesn't say there was 4 of the brothers carrying him. Одоо юу гэхэд дөрвүүл дамсан гэж байгаа. Тэр дөрөнд ах дүү дөрөв байсан юм болов уу? Doesn't say if they were friends. Эсвэл дөрөв найз байсан юм болов уу? Formed in. Ерөөсөө тэгж хэлээгүй те. Зүгээр л олон тооны төлөөний үгдэр тэдгээл хэлчихэж байгаа. This paralyzed man. Тэгээд юу энэ төрөлхийн саа өвчтэй хүнийг тэд үүрээ дамнаад гэж байна. They must have been his friends. Тэгэхээр одоо бодохоор найз нь баймаар ч юм шиг. And they carry him to this meeting. Ямар тач нэг юм дотны хүн те тэднийг ингээд Есүсийн байгаа тэр цуглаан дээр үүрээ дүүрээд ирж When байна. they get to the meeting, they cannot get inside. Тэгээд яваад хүрээд ирсэн чинь дотч орж болтгүй. Verse 4. When they come nigh unto him from the cover, they couldn't get in and unto him because there was too many people. Тэгээд 4 дугаар ишлэл дээр юу гэхээр тийм дэндүү олон хүмүүс байсан учраас тэд дотор ерөөсөөр орж чадахгүй байсан гэдгийг хэлж штэ. Listen to this. Then they Тэгээд тэд uncovered the roof where he was. Түүний байсан байшингийнх нь дээврийг нь хуулж эхэлсэн баг. And they broke it open. Тэгээд юу юм? Бүр цоолоод ивдсэн гэж штэ. And let down the bed where the sick man was and let down the bed into the house. Тэгээд юу энэ дэвсгэртэй өвчтнийг хэвтэйгээр нь ингээ байшин руу буулгаж оруулж ирж байгаа. Come on, do y'all just hear this? Come on, do you see what just happened? Тэгэхээр одоо яг энд юм юу болоод байгааг та яг өөрөө төсөөлж нэг харж гинөө? This is not their house. Энд чинь энэ дөрөв нөхрийн мэдлийн байшин биш шүү дээ. This is someone else's house. Энд чинь өрөөл нэгний өмч шүү дээ. And they get on the roof. Гэсэн чинь өрөөл нэгний өмчийн байшин дээр дээвэр дээр нь авирж гараад. They break open the roof of someone else's house. Тэгэд нэг өрөөлийн байшингийн дээврийг эвдчихэж шүү. How did they get up there? Тэд яаж дэше авирсан юм бол те? Where's the ladder? Магадгүй тэр авирах шатмат нь хаанч байсан юм. And they get a paralyzed man on the roof. Тэгээ зүгээр нүг эрүүл хүмүүс дэшег авирах тухай биш шүү дээ. Энд чинь бас нэг хүн үүрээ дүүрээд явах тухай ярьж шүү.
Тэгээд хэрэгтэй тэр багц зэвсэг хаанасаа Where did they олсон юм. get the rope? Тэгэл тэр буулгаж байгаа шүү дээ. Уяа муяа How did they хаанаас get- олж ирв. How do you get a paralyzed man on the roof? Тийм тэгэхээр яг ийм хифтрийн энэ татсан өвчтөй хүнийг ингээд дээврээс буулгах шаардлагатай бүх юм яаж олов? They lower him down. Тэгээд одоо ингээд доошлуулж байгаа шүү дээ. Jesus is teaching. Тэгэл тэр үед чи Есүс ингээл яг гэстэй эд сургаал дундаа явж байгаа All шүү of a дээ. sudden, the roof starts to fall in. Ингээл яг сургаалаа зааж исэн чи юу болов гэмээр ингээл дээрээс дээвэр нэвдрээл нурж унж ирэл. And here comes a paralyzed man. Гэсэн чинь тэндээс нэг юм тэ саа өвчтөй хүн ингээл доошо буулгагдаал. Friends, Найзууд нь my God, I wish that I had friends like this. тэнгүүд ёо би нэг ийм найзтай бас байдаг ч болоос. Why did they do that? Тэгэхээр тэд яагаад ийм үйлдэлийг хийхэд хүрв? Because that's what they could do. Яа тэгэхээр энэ нь тэдний хийж дийлэх чадах үйлдэл нь байсан. Come on, amen. They couldn't heal their friend. Тэд юу юм? Найзыгаа 1000 идгээ хүсэлтэй байгаад идгээ чадахгүй байгаа штэ. They did what they could do. Тэгэхээр юу гэхээр энэ дөрөв нөхөр өөрсдийнхөө чадах юмыг л тултлан хийж байна. Come on, amen. And they took it as far as they could go. We Here- can get on the roof. Тэгэхээр яаж юм? Өөрсдийнхөө ёстой хүрч чадах хэмжээнд тултлаа очиж штэ. За дээвэр дээр нь наварлаа. We can break it open. Тэр дээврийг нэвдлээ. We can lower them in. За тэр хүнийг доош нь уяагаар буулгалаа. We can do this. Тэр юу юм? Энийг бид нар ядаад хийж чадна штэ гэж. But the rest is beyond us. Харин үлдсэн нь бол зүгээр л бидний мэдэхгүй хэрэгс төрсэн зүйл. So many Christians, Тэгэхээр маш олон итгэгч нар they want to sit at home одоо юу гэхээр ингээд нэг гэртэл байгаад ах and гэдэг. they want God to do everything. Тэгэл юу гэхээр бурхан бүгдийг өөрийнх нь өмнөөс ингээд хийчихээсэй. Хийчих юм шиг санаал. But they will not take it as far as they can go. Тэгээ юу гэхээр өөрсдийнхөө зүгээс хийж өөрсдийнхөө зүгээс хүрэх цэгтээ тэд очдоггүй. Oh, hallelujah. Don't look at me with those nice Mongolian faces. Нэх гой даруухан Монгол царай бити үүдээс гаргалдаа гэж. Well, if God wants me to have it, I guess I'll have it. Бурхан тэгэл үгхийг хүсвэл тэгэл үгэн штэ. But have you done everything that you can do? Гэлээ гэхдээ үүн шаардлагатай өөрийнхөө зүгээс хийх юмыг та бүгдийг нь хийж гүйцэлдүүлсэн үү? Or are we being lazy with our faith? Эсвэл айгүй нэг итгэл яриад залхуураад байна уу? Listen to this. Acts chapter 12. За Үйлсийн 12 дугаар бүлэг. Acts chapter 12 verse 4. Үйлс 12-ын 4. The story of Peter. За энэ дээр Петрийн түүх гарч ирж байгаа. Come on, are you here? Say amen. За энд намайг сонсож байгаа юм бол амен гэж хэлэх үү? Acts chapter 12 verse 4. Listen to this. За Үйлсийн 12-ын 4. Now listen. Peter's in prison. За одоо энд чинь нөө Петр шоронд байгаа штэ. Herod puts him in prison and he puts him in there because he's going to kill him the next day. Тэгэхээр юу гэхээр яг дараа өдөр нь түүнийг одоо цаазаар авах гээд ингээ шоронд түүнийг хорцсон байгаа. And he binds him between two soldiers just so he can't escape. Аха тэгээ юу гэхээр ерөөсөө яг хоёр цэргийн хажууд түүнийг хүлцэн тэр хаашаа цухтаж дийлэхгүй байгаа. Now listen, verse 7. За тэнгууд 7 дугаар ишлэл дээр нь The angel of the Lord эзний тэнгэрэлж ирж байгаа. comes into the prison. Тэр шарангийн өрөөнд ороод ирсэн. The glory of God Тэр comes into the prison. эзний алтар зүгээр л тэр шорон дотор буугаад The ирсэн. chains fall off. Гэсэн чи юу нөө гав гинжүүд Come on, amen. шууд мултраад унжсэн. The prison guards are knocked out. Тэгээд нөгөө нэг хуйгуудны юу нам болцгаацсан те. Power of God falls. Тэгээд тэр газар зүгээр л бурхны хүч Come бууж on, ирсэн. can you see it? The glory's everywhere. Тэгэхээр юу гэхээр тэр шоронгийн ерөөс өнцөг булан бүртэн зүгээр л эзний алдрал ажиллаж God ирсэн. is come to deliver Peter. Тэгэхээр юу гэхээр бурхан Петрийг суллахын тулд ийхүү бууж ирсэн байгаа аахгүй. Angel says to Peter, Тэгэд тэнгэрэлч Петрт юу гэж хэлж байгаа вэ гэхээр verse 8. за 8 дугаар ишлэл дээр нь He woke him up and the angel says, gird yourself and bind on your sandals. за тэгэхээр нөгөө тэнгэрэлч одоо нөгөө Петрийг сэрэж байгаа. Тэгээд
бүсээ бүслээд шаагаагаа уй гэж хэлж байна. Peter, Тэнгүүд Петр put your shoes on. за Петра гутлаа өмсөөрэй гэж штэ. Now let me ask you something. За тэгэхээр би танаас нэг асуулт асууя. With all that power, all Одоо that glory, тэр их яруу алдар те тэр их хүч ингээ тэнд байхад why didn't God just make the shoes float? яага бурхан те зүгээр ингээ гутлыг нь нисгээд хөлтөнд оруулуулчаагүй юм бол. Onto Peter's feet. Тэгэл шууд нөө нэг сандаал нь хөлтөнд углагдаал. Come on, amen. Why angel has to tell him? Яагаад те тэнгэрэл чи ийм зааварчлагыг түнд өгөх болов? Put on your own clothes. Өөрийнхөө хувцсыг өөрөө өмсөдөхтэй нөхөр минь. Put on your shoes. Аль гутлаа углаад өмсөдөх гэж. Glory's everywhere. Power's everywhere, right? Уулын тэнд чи эзний алдар хүч чадал хаасайгүй байгаа л ингээл гав гинжин нураал бөөм болж байгаа штэ. How come God didn't just put the shoes on Peter? Тэгэхлээр тэнд юу бүсийн гайхамшиг болж байгаа мөртлөө те бурхан яахлаарэ Петрт гутлаа өмсөдөхтэй гэдэг заавар өгч байгаа юм бол. Come on, listen to me now, Christians. Тэгэхээр Христ эзэн цөмөрөө бодъё. God will not do what you can do. Тэгэхээр эндээс бидний хурж болох дүгнэлт нь яаж вэ? Бурхан бидний хийж чадах зүйлийг бидний өмнөөс хийдэггүй юм байна. If you can do it, Хэрвээ тухайн зүйлийг та өөрөө хийж дийлхэл бол come on, God will not do what you can do. таны хийж чадах зүйлийг бурхан танд хийж өгнө гэж ёор баахгүй. If you want a miracle in your life, Тэгэхээр өдгөө та бид амьдралдаа тэр гайхамшигыг хүсэн хүлээж байгаа you бол have to do what you can do. тэгэхээр та бид яах нь хийж чадах зүйлээ хийх л хэрэгтэй. So many people come to me. Тэгэд бас хүмүүс над дээр ирдэг. They say, Pastor Troy, Тэгэл Трой пастра I would love to go to the nations with you. I would love to go to Mongolia with you. I would love to go to one of the countries you go to. Трой пастра би ингээд тантай хамт явдаг улс орнуудаар чинь хамтдаа аялмаар ахын те тэр Монгол руу ч юм уу хаашаа чи ингээд. I say, great. Тэгэл би үг гайхалтай. We take teams. Тэгээ бид нар ч угаасаа ер нь бол дандаа We багтаа take ирдэ штэ. teams here to Mongolia for 12 years almost. Тэгээд бараг энэ өнгөрсөн 12 жилийн турш тодорхой тэр багуудаа босгоол наашаага ирж ирсэн You штэ. can come. Тэгэхээр яаж вэ? Та багд яваад ирж болно. I tell them, you are welcome. Тэгэл өөстө болгүй яах вэ гэж хэлж байгаа And штэ. they say, oh, I'm praying that God will give me the money. Тэгээд тэнгууд одоо нөгөө хүмүүс чинь ингэж хэлдэг. Бурхан надаа одоо энэ шаардлагатай мөнгийг өгөөсэй гэж би залбирнаа гэл. And I say, well, why don't you fill out, because we have small application, you know? Тэнгууд би яадаг. За яг хөө мэдээ залбиралгүй яах вэ? Гэхдээ юутайч одоо манай багд орох хүний бүглэх ёстой нэг юм анкет байгаа. Энийг юу ч гэсэн эхлээд бүгэлчхөө гэл. Fill out the application. Тэг ямарсан анкета бүгэлч. Come on, amen. Then I say, get your passport. Тэгэхээр анкета бүглөөд паспортаа сайхан бэлэн болгочоорой гэнэ. Come on, get the passport. Тэгэхээр нөө гадаад явах юм чана гадаад паспортаа гаргуулаарай гэж хэлнэ штэ өөрөөр хэлбэл. And they say, oh, as soon as God gives me the money for the trip, then I will do all these things. Тэнгүүд өөдөөс юу гэж хариулдаг вэ гэхээр бурхан надаа өстө яг энэ аялалд хэрэгтэй яг тэр мөнгөгийг нь л өгчих юм бол тэгэл энэ хэрэгтэй зүйлийг чинь би яваал чалгахан бэлтчихнэ гэж байгаа. And I know they will never make it. Тэгээ яг ингэж ярьж байгаа нэг энэ яг явж харагдаач гэж би мэдж байгаа. Because they will not go as far as they can go. Яа тэгэхээр өөрийнхөө зүгээс хийх юмнаа хийхгүй байгаа байхгүй юу? God will not get the passport for you. Бурхан таны өмнөөс яваал те тэр паспортыг чинь гаргууллаа юу? Come on, you need photograph, you need application. Та ингээд нөө паспорт байхын тулд те очоод анкета бүглөөл паспортын зураг мураг авахуулаад тэнд чи юм болно штэ. Some of you want to go abroad, but you don't even have a passport. Тэгэхээр одоо юу гэхээр бидний зарим маань ингээд нэг гадагшаа хэлгээл дээр явах юмсан гэж боддог хүсдэг мөртлөө итгэлээрээ гадаад паспортаач авч гаргуулаагүй л байдаг аахгүй юу? God will not get it for you. Тэгэхээр бурхан танд маа гэж ингээд гадаад паспорт өгчихгүй штэ. But we show God that we will do all that we can do. And then this space is where God begins to move and do miracles in our life. Тэгэхээр бид ямар тааж өөрсдийнхөө зүгээс яг хийх ёстой чадах бүгнээ хийгээд харуулхад тэр бий болоод тэр очих цагийн хооронд байгаа тэр орон зайд бурхан гайхамшиг хийдэг юм аа. Come on, amen. I love the story. Listen to this.
I love the story of the woman with the issue of blood, you know? Тэгээд бас нөгөө нэг цусны өвчтөе эмэгтэй түүх бас маш гайхалтай тий. Because the Bible says, you know, Mark, the Bible says that she has spent all her money. Тэгэхээр Марк номон дээр Библи түүний тухай өгүүлэхдээ тэр эмэгтэй өөрт байгаа бүхнээ бүрэн одоо үүнд зарцуулсан, барж дуусгасан гэж хэлж Come on, байгаа. I'm doctors. Come on, amen. Тэгэхээр аль сайн эмчнэрийн араас явсаар байгаа бүх мөнгө барж дууссан байгаа. The doctors, they cannot help her. You know? Тэгэд яас эцэстээ тэр олон эмчнэр нь түүнд тусдсан бол So чадаагүй. she is in tremendous pain, you know? Тэгэд маш аимшигтай өвдөлтийг тэр мэдэрж байгаа штэ. And she is persecuted because of this blood. Тэгээ бас юу вэ гэхээр нөө тэр соёлынхаа улмаас тэр нөө цус алдалт буюу гоож цустай гэдгээсээ болоод одоо хүн ардаасаа бас айгу хол ангид байх болчихж байгаа. Өөрөөр хэлбэл бузар гэж тооцогдох болчихж So байгаа every шүү дээ. time she comes outside, you know, Тэгэл юу юм гэрээсээ цухуух тоолонд she has to be sure no one will even bump into her. юу гэхээр хинт нэгэнтэй мөргөлдөхчгүйгээр ингэж ийм хол зайтай би ингээ гарах ёстой гэдгээ тэр мэдж So she байгаа. has to scream as she walks down the street, unclean, unclean, unclean. So everyone knows to stay Тэгээ away. бүр яалтчгүй шаардлагатай үед үнэхээр гэрээс гарах хэрэгтэй бол юу юм хин нэгэн хүннийг өөртөө хүргүүлэхгүй тул бузар нэгэн явж гинэ гэж тэр өөрөө арилж хашгирж явах хэрэгтэй байсан. If she touched a man, Тэгэд тэр юу гэхээр бүр эсрэг хүүсийнхаа хүнд ингээ хүрчих юм бол she could get into trouble. одоо бүр айхтар асуудалд орох If she болно. touched a rabbi, Хэрвээ за бүр раби буюу бурхны одоо үйлчлэгч багшд хүрчих юм бол law said that she could be stoned to death. тэр хууль юу гэж хэлж байгаа вэ гэхээр ариун рабид хүрсэн учраас тэр юу юм одоо чулуудулж алагдах ёстой гэж байгаа. She heard of Jesus. Тэгсэн чи юу юм одоо тэр Есүсийн тухай сонсож байгаа шүү дээ. Hallelujah. She sees him Тэгээд Есүсийг одоо яг харж байгаа шүү дээ. walking down the street. Яг ингээл гудмаар ингээд явж байгааг. She cannot ask for prayer Тэгээ юу юм нийлээ залбираад өгөөч гэж гуйж болохгүй болчиход. because he cannot touch her. Яа тэгэхээр нөө нэг Есүс түүнд хурж болохгүй шүү дээ. But she needs miracle. Гэхдээ энэ эмэгтэйд яалтчгүй гайхамшиг хэрэгтэйсэн. She says, what can I do? Тэгээд тэр яаж байгаа вэ гэхээр ингээд би юу хийж чадах вүлээ? She says, I can put this cloak over my head Тэгэхээр юу юм? Одоо толгоогоо бүтээгээд те and I can get in the crowd. энэ хүмүүсийн дундуур одоо нууцаар нэвтэрж ороод I can't get prayer, but I can just, the Bible says, if I can just touch the hem of his garment. тийм тэгэхээр юу вэ гэхээр нийлээ залбираад өгөөч гэж гуух ирэхгүй учраас юу юм? Би зүгээр л өөрийгөө далдалж явж очиод яг биенд нь биш хувцсных нь дээлийнх нь хормойд л хүрчих юм бол гэж хэлж байгаа байхгүй. Come on, amen. And we know what happened. Тэгээ юу болсныг та бид мэднэ тийм үү? She went as far as she could go. Тэгэхээр тэр эмэгтэй ерөөсөө л өөрийнхөө зүгээс тулж очих хамгийн хол зэгтээ хүрч очсон байхгүй. Oh, hallelujah. You know the mask, I have let me show you. Our mask from Mongolia Одоо нөө монголчууд бид нар тавьчирж байгаа авчирсан маск байгаа штэ. is a miracle. Тэгэхээр энэ өөрөө гайхамшиг واخгүй юу? You know, when I came here, Тэгээ би энд ирэхэд and I saw this problem 2 years ago. нэг 2 жилийн өмнөөс яг би энэ асуудлыг анзаарч эхэлсэн байхгүй. I didn't know what to do. Тэгээ би яг юу их ёстойгоо төдийлөн мэдэхгүй байгаад байсан. I didn't know how bad it was. Тэгээ юм ингээтлээ агаарын чанар муутсан гэдгийг бас ойлгоогүй мэдээгүй явсан. And I am sorry for that. Тэгээд үүнээсээ би үнэхээр уучлал ирж байна. Because you know it's cold here in the winter time like now, you know? Ер нь өвлийн цагтаа энд хүтэн штэ тий. And I am black man. Тэгээ би ч нөө хараа арьстай хүн юм чинь. We don't like cold. Тэгэхээр угаасаа цаанаасаа хүтэн уур амьсгал дурггүй. So I only come in summer. Тийм болохоор ер нь бол зөвхөн зуны улиралд ирдэг байсан 100 цагтаа. So I never see it. Тэгэхээр яг өвөлдөө юу болоод байгааг би нүг яг нүдэрэ харж ойлгохгүй болчиход байгаа байхгүй. Тэгээд агаар нь ийм амар байдаг бүх мэд явж байгаа шүү дээ. I never saw the sick kids. Тэгээ би ерөөсөө Монголын эмнэлэг дотор явж орж үзээгүй тэнд байгаа те тэр коридороор нэг байгаа тэр өвчтөе хүүхд мөхтийг төсөөлөгчгүй шүү дээ. Mongolians are tough people. Монголчууд та нар үгэн чанга хүмүүс шүү нэ. Oh my God. You guys are so strong. Яаж ийм чадaltaй тэнхээтэй байдیں۔
You make American people look like little children. Одоо яг ингээд та нартай ингээд Америк хүмүүсийг харьцуулаад бодгоод Америк хүмүүс бид нар нэг юм нялх юм хүүхдүүд шиг санагдаж байгаа байхгүй. I mean, the winters and all the things you have to go through. Тэгэхээр одоо яг та нарын ингээд те одоо тэмцээд, твчээд, туулаад гарах хэвээр энэ болгоныг ингээд харахад You just keep going. та нар зүгээр л урагшилдаг хүмүүс. Mongolian people, some of the strongest people in the world. Ер нь энэ дэлхий дээр хамгийн хүчтэй хүмүүсийн нэг хүчтэй ард түмнүүдийн нэг бол яалтчгүй монголчууд. You don't complain. Тэгэд ингэж байгаа мөртлөө гомдлохгүй. Hallelujah. Some people tell me, "Oh, it's bad in the winter, Pastor Troy. Яг зарим өвөлдөөч манай жонцгүй штэ гэж ярина. The smoke is bad." Хэвээ утаа амар байгаа гэл. I didn't know. Тэг би мэдэхгүй юм чи. I said, "Oh, maybe." Оо тийм үү л гэл өнгөрөн штэ те. And then you have to thank Ugin here. Тэгэнгүүт одоо энэ нэг эмхтэй талархаарай гэж байна. Her son got sick. Сандаач нөө манай хүүхдүүд ойр ойрхон өвдөдсөн баггүй юу? And I spoke to her on the phone. Тэгэл зүгээр яаж нээж ийн гэж нуцаар ярьж исэн. And I heard that thing in a mother's voice. Гингүүд юу гэхээр нэг яг нэг ээж хүмүүст байдаг нэг дуу хоолойны нэг юм онцгой өнгийг би олж сонссон. I remember it because I hear it in my wife when my kids get sick. Яа тэгэхээр яг тэр нэг ээжүүдийн тэр нэг дуу хоолойг би яагаад мэдээд байгаа гэхээр манай хүүхдүүд өвдөх үед манай эхнэрээс яг ийм дуу хоолой гардаг байхгүй. She told us the air is hurting her kids. So many sick people here. I didn't even know. Тэгээ юу гэхээр ингээ хүүхдүүд маань ингээд өвдөд хэцүү байгаа ойр ойрхон өвдөд энэ тест хүүхдүүд амар өвдөж байна энэ мухаагаараас болол гэл. And so I go on the internet. Тэгэл тэгэнгүүт нь би юу илээ гэл интернет руу яваад орсон. I see the study from the United Nations. Тэгэд юу гэхээр нэгдсэн улсаас хийсэн тэр нөгөө нэг судалгааг би олж уншсан. If you have not read it, you should read it. Хэрвээ та нар уншиж үзег бол уншаарай. I could not believe. Би уншсан зүйлдээ итгээгүй байхгүй. So bad. Бүр арайчтай гэмээр. Mongolia had the worst pollution in the world. Тэгэл Монголын одоо агаарын бохирдол хамгийн аимшигтай байгаа байхгүй. And it gets into your blood. Тэр агаарын бохирдлын үе нөө хүний цуснд нэвчиж ороод идэг. And the kids are affected so bad. Тэгээ гол нь хүүхдүүд үүнд маш эмзэг өртөмтгий байгаа. They hit the hardest. Тэгээ хамгийн одоо аюултайгаар энэ зүйлд өртөж байгаа нь хүүхдүүд. And I think about all my friends here. Тэнгүүд юусэн энд байгаа би бүх найзуудаа бодчихсон. And I think about your children. Тэгээ найзуудынхаа хүүхдүүдийг би бодсон. And I feel the heart of God. Яг тэр үед ингээд нэг бурхны зүрхийг л нэг мэдрэх шиг яаж юм тийг санагдсан Me баг. and my wife, we're so upset. Тэгээ эхнэр битээр ингээд одоо айгу тийм юу ундууцал төрнө гэдэг штэ те. And I said, "Oh, I will pray that God will do Гониглсан something." гэдэг. Тэгэл айгу гониглал за бурхан та ямар нэг юм хийгээч гэж залбирсан. I said, "God, do something. Бурхан та ямар нэг юм хийгээч Help гэд. my friends in Mongolia." Монголд байгаа найзуудад мань та туслаач гэд. And God said to me, Тэгсэн чинь бурхан надад хэлсэн. "Why don't you do something?" Ингээд нөхөр минь чи ямар нэг юм яагаад хийж болохгүй гэж. Come on, amen. Oh, it's terrible. Тэгээд үгүй чи аимшигтай те. This is so wrong. Тэгэл өстой яагаад чи юм байж болохгүй гэлтэй боо юм ярьсан штэ. We will pray. Тэгэнгүүтээ за бид нар залбирнаа гэдэг нэг юм байдал дээр очичдаг. God said, "Why don't you do something?" Тэгэхэд яг бурхан айгүй тодорхойгоор чи яагаад ямар нэг юм хийж болохгүй гэж. I said, "God, it will take a miracle." Тэнгүүд бурхан энд та гайхамшиг л хэрэгтэй гэсэн. It will take a miracle. Тэгэхээр энэ зайлшгүй гайхамшиг хэрэгтэй. I know nothing about this. Come on, amen. Яг энэ тал дээр надад мэдлэг мэдээл гэж үнэндээ юу ч байхгүй юу? I read that they say, "Oh, mass will not help." Тэгэл уншижсэн чинь маск тийм тус өгөөж өгөхгүй гэж байсан. And I start to study, you know? Тэгэл би өөстө буюу судлаал түнхөөл. And I make phone calls. Тэгэл ийшээ тийшээ хүмүүс рүү яриад. I start asking. Тэгээ асууж эмч нараас асуусан. I start asking around. I start studying on the internet. Тэгэл интернетээр ерөөсөө олж мэдэж болох бүх мэдээлэлээ би хайж I цуглуулж get хэлсэн. my whole staff to start working. Тэгээ юу гэхээр би энийг зөвхөн өөрөө биш өөрийнхөө доор байгаа ажилчдыг
бүтэн дайчлаад за энэ талаар ерөөсө бүх юмыг судалж мэдгээд. Because that's what I could do. Яа тэгэхээр энэ миний хийж чадах юм байхгүй юу? And I remembered in the middle of all this. Тэгэд яг энэ бүхэн яг эд өрн жоох тэр үед We had a flood in America. Америк Very bad in Texas. яг тэр үед манай Америкт нөө Техас мужууд нэг маш аюултай тийм үер болсон байсан. So many homes were destroyed. Тэгээ айгүй олон байр байшин сүйдсэн. And so people could not fix. Тэгээ юу гэх нэг хүмүүс одоо гэр орон байр байшингаа засч чадахгүй тэр сүмүүд, паструуд. So I brought a team Тэгээд бид нар бага аваад 4 times. 4 удаа яг энэ Go to the city. яг тэр одоо сүйдсэн тэр хот дээр очиж бид нар And ажилласан. rebuild pastors' homes. Тэгээ хамгийн түрүүнд бид нар юу хийсэн бэхээр тэнд байсан паструудын гэрийг барьж байгуулах дээр. Тэгээ бас нөө сүмүүдийг нь засан сэргээх дээр бид нар ажилласан. And while we were there, Тэгээ биднийг яг ингээд үйлчилж you байхад know, the water, it creates very bad mold, you know? тийм тэгэхээр нөө нэг яг энэ ус чинь юу гэхээр ингээд нөө шавар шалбаагтай нэг айгу муухай үнэртэй юм бий болгодог штэ. It's very bad for you. Тэгэхээр юу гэхээр одоо энэ өмхирсэн ус чинь эргээд бидний эрүүл мэндэд айгу муу штэ. You know, we have professional people. Тэгээд нөгөө нэг яг тэр нөгөө багада юу гэхээр одоо мэрэгжлийн одоо яг барилгачид ажилчдыг бид нар аваад очсон байсан. When we see the mold, they pull out the mask like this. Тэгэл яг нэг юм өмхий самхаа тийм шавар шалбагтай газар очсон чинь тэр яг нөгөө мэрэгжлийн хүмүүс нь эндээсээ нэг юм маск гаргаж ирээд зүцгэсэн гинэ. And I have, you know, big respirator, you know, mask. Тэнгүүд надаа болохоор юу гэхээр нэг айгуу том нэг юм нэг хоёр эндэлтаа нэг юм юмтай юм том маск байдаг шүү дээ. Би тийм маск би зүүцсэн байсан байхгүй юу? And they have this. Гингүүд тэд нар нэг ийм хэм гаргаж ирээд I said, зүцсэн. what is this? Тэгээ би тэднээс хүч наа чи юу юм гээд. Say, this is good, better. Тэгсэн чи биднийх наадханаас чин дээрээ гэж Special. хэлсэн. Энэ айгу онцгой гэж хэлсэн. And all my workers, some of them, they had this. Тэгсэн чи маа зарим ажилтнууд хүртэл ийм юм байна. So I called the company. Тэгээ би нөө яг тэр компани руу It's нуцтаад a whole other part of the United States. нөө нэг Америкийн бүр ондоо мууж ахгүй юу. And I say, here's all the chemicals in Mongolia. Тэнгүүд нөгөө компани юу гэж хэлж байгаа гэхээр одоо Монголд яг агаарт нь ийм аюултай хими элементүүд байна гэд. And they say, yes, our mask will protect from these things. Гэсэн чи тийштэй манай маск наад бүх хими элементээс чинь та нарыг хамгаалж чадахгүй ийм шүлтүртэй гэж хэлсэн. I said, I need masks for little kids. Тэнгүүд би юу гэхээр тэгвэл юу гэхээр ийм 2 настай 3 настай тэр жоохон хүүхдүүдэд л яг ийм маск хэрэгтэй гэсэн. And they say, oh, no, sir. Тэгсэн чи эрхмээ уучлаарай. We do not make only for men. Энд чи юу гэхээр яг ийм хүнд нөхцөлд ажилдаг зөвхөн эрэгтэй хүмүүс зориулж бид нар хийдэг байгаа. Firemen, Одоо нэг гал командынхан, factory workers, одоо үйлдвэрийн ажилчид ч гэдэм үү. people who work in bad areas. Яг нэг иймэрдүү аюултай хүнд хэцүү нөхцөлд ажилдаг хүмүүст. We do not make, it don't make sense for little kids. Тэгэд ийм юм хүүхдэд хийгээд ямар ч утга учир байгаа ч тэ. Тийм болохоор угаасаа энийг хүүхдэд хийнэ гэж байхгүй. And I said, sir, please. Тэгээ би эрхмээ гуйж ин. And he says, I'm sorry, I don't know if we can do this. Тэгээд уучлаарай яг энэ дээр чи юу хийхээ бүндээ мэдэхгүй байна гэсэн. We have to go to factory and change all the machines. Одоо өөрөө чи ярьж байгаагийн дагуу бол юу юм бид нар үйлдвэр дээр очиод хамаг машин техник төхөөрөмжөө бид нар өөрчлөх шаардлагатай болох гэдэг нь шүү дээ. So I said, I will come and see you. Тэгээ би яваад очиод уулзаж болох уу гэсэн. Because that's what I could do. Яагаад юм энэ чи миний хийж чадах зүйл байхгүй юу? I'll get on a plane, I said. Тэгээ би онгоцонд очиод онгоцоор очие. To your factory. Тэгэхээр би онгоцоор яг танаа үйлдвэр байгаа газар руу чи нисээд очие. Talk to you in person. Тэгээ бүр яг нүрээ хараад нэг сайхан ярилцах хэрэгтэй байна гэсэн. I was going to beg him. I was going to say please. Тэгэл би бодож байгаа шүү дээ. Очоод л дээ гуугаад гувшаал те хэвээ ямар нэг тэн чи хүүхдүүд тэр жирэмсэн ээжүүд тэр нялх үрсэн ингэж ийн гэл хэлэндээ гэл. I was going to go and I was going to tell him, I was going to let him see my tears. And I was like, би бүрстэ уйлж жагаад нулимсаач хамаагүй харуулна да те. Хэвээ бүх юм яг ингэж хэлэндээ гэл ингээл дотроо юм бодчихж байгаа шүү дээ. You have black men crying in your office. Тэгэхээр одоо та бодтоо ингээл өрөөнд албан өрөөнд чинь нэг хар хайртай хүн орж ирэл ингээл уйлал юм яриад байна гэл. It will be hard to say no. Тэгэхээр чи үгүй гэж хэлэхэд хэцүү дээ гэл. Listen to this. We did that. Why? Because that's what we could do. Гэтэ бид үнэхээр энэ болгоныг хийсэн. Яагаад энэ бидний хийж чадах зүйл байхгүй юу? The rest is beyond us. За үлдсэн нь бол үнэхээр бидний хэрээс хэтэрдэг. So
to the office, you know, the factory. Тэгэл ямарс үйлдвэр дээр нь явж очиод тэр албан өрөөнд нь очиод And I'm meeting with the owner, you know. бүр эзэнтэй нь би уулзсан. And I come into the office. Тэгээ өрөөнд нь яваад ороход And on the table, ширээн дээр нь he has children's mask. ширээн дээр хүүхдийн маск тавьсан байсан гинэ. We made it for you. Юу ихээр та бидний төлөө тэр ингэж бүтээж хийж өгсөн байсан. Now listen. Do you understand? Тэгэхээр яг нөө миний юу ярих гээд байгааг та гол нь ойлгож байна уу? This is the only mask. I'm not exaggerating. We have checked everywhere. Би ингээд энийг амар ингээд нэг сүр бадруулаад том болгож яриад байгаа юм ерөөсөө биш. Ерөөсөө та хаанаас ч яг ийм чанартай ингэж хүүхдэд зориулсан маскыг олохгүй байхгүй юу? We go to Cambridge Mask Company. We go to every place in the US, Korea, China, everywhere. Бид нар одоо Cambridge маскны үйлдвэр дээр ч тэр солонгосын тэр байдаг маскны үйлдвэр дээр ч хятадтай ч очиж уулзаж одоо судалгаа хийсэн газрууд олон байна. No one make so good for kids. Тэгэхээр юу гэхээр яг жоохон хүүхдэд таарсан яг ийм чанартай сайныг хийдэг нь юусоо байхгүй байгаад байсан. Only one. Тэгэхээр энэ яг ийм бохирдолд зориулагдсан цор ганц нь болчиход Not байна. like any other mask. Тэр бусдаа харьцуулахад юм байхгүй. And they made it Тэгээ тэд better, хийсэн. especially for Mongolia. Тэгэхээр юу гэхээр ялангуяа яг Монголын өнөөгийн ийм агаарын бохирдолтой нөхцөлд зориулж яг ийм гайхалтайгаар тэд хийж өгсөн. Yeah, I'm saying, and I'm crying, you know. Тэгэд би тэнд очиод ингээд суунгууд зүгээр л өөрөө ирэхгүй уйлж байгаа юм чи. I'm crying Зүгээр л өөрөө ирэхгүй л нулимс because they're like, I said, okay, will this work? Тэгээ нөөч үзүүлээ за нэг иймэрдүү уйл болж гинөө гэсэн. And I just hugged them and I'm crying Тэгээ би бүр ингээд өөрийгөө барьж дийлэхгүй уйлаад байгаа байхгүй юу? because I know what it will do for your children. Яа тэгэхээр яг энэ нь бидний үр хүүхдүүдийг яаж хамгаалах вэ гэдгийг мэдээд байгаа учраас. Pregnant mothers Тэгэл тэр олон жирэмсэн ээжүүд те will save them. тэднийг авраж болно They штэ үгээр. didn't understand. They didn't know. And I find out owner is Christian. Тэгээд нөө нэг сүултээ явж байгаа тэр компани эзэн нь итгэгч болж таарсан. Тэрийг нь олж мэдсэн. He says, I heard that you were very serious, and so he goes, I prayed, and God told me you must help this man. Тэгээд чи надтай үнэхээр нухацтай ярихыг би мэдэрсэн. Тэгээд би юу гэхээр бурхан хандаа залбирсан чинь бурхан намайг чи зайлшгүй нь туслах ёстой гэж хэлсэн гэж хэлж байгаа. So he said, we will change the factory, change the machines. Тэгээ юу гэхээр бид нар одоо тэр үйлдвэр тэр машин тоногд хөрөмжн дээр өөрчлөлт гаргаж байгаа гэж. And I said, who will pay? Гингүүд төлбөр нь одоо хэн төлөх вүлээ гэдэг. Not pay. Одоо тийм тоногд хөрөмж төлөх дайны юм надад баахгүй шүү дээ тий. New machines. Одоо шин тоногд хөрөмж төлөх мөлөх. It is beyond me. Одоо энэ зүгээр л миний хэрэгс даанч хитэрсэн юм. He says, no, Тэрсэн чинь зүгээр гэд I will pay. би өөрөө төлж байгаа. I will pay. And I will give you good price. Тэгээ би чамд боломжийн сайн үн өгнө. And I will do best quality. Тэгээд яг үн буурууллаа гэд чанар бол буурахгүй сайн чанартайгаараа гэж. It's a miracle. Тэгэхээр энэ маск бол үнэхээр гайхамшиг. It's a miracle. Гайхамшиг. And every year, it's a miracle how we're able to bring thousands here, thousands of masks to the school children in the Yurt district, thousands of masks to pregnant moms in your hospitals. Тийм тэгэхээр ер нь бол сүүлийн жилүүдэд жил болгон ирж байгаа. Тэгээ эрэг тааланда мянгаар маскыг ер нь гэр хороол байралтаа бид нар яг сургууль цэцэрлэгүүдийг сонгож очиж бас дээрэс нь яг жирэмсэн ээжүүд хөвцдөг эмнэлгүүдээр бид нар маш их явсан. Churches all over UV. Тэгээд бас Монголд байгаа олон сүм чуулганууд дээр бид нар очисон. It is a lot of money. Тэгэхээр үүний цаана мэдээж айгүй их мөнгөний тухай яриа байгаа. And every year we do what we can do. Come on, amen. Гэхдээ л юу вэ гэхээр жил болгон зүгээр л бид өөрсдийнхөө зүгээс чадах юм аа бүгдийг хийдэг. And then God moves. Тэгэл бурхан хөдөлж байгаа юм чинь. Come on, amen. And every year it's a miracle. Тэгэл жил болгон л гайхамшигуд болсоор л. Who can knows? Come on, amen. Тэгэхээр одоо Just to get them in. тэгэл одоо эднийг яаж оруулж ирж яаж авчирсан тэгэхээр бүгдийг мэдж байгаа. Your government is so difficult. Тэгээд зарим тал дээр манай засаг захиргаа амар чанга штэ.
Hallelujah. Хил галийн асуудлыг ярьж байгаа. Listen, you have dream in your heart right now. Тэгэхээр одоо үүгээр танд юу хэлэх гээд байна гэхээр таны зүрхэнд тэр нэг мөрөөдөл бас алсын хараа байгаа штэ. You want to go study abroad. Maybe you want new house. Maybe you want to do something with your life and you have dream in your heart. Тэгээ одоо юу гэдэг нь те бидний зарим залуучууд нь одоо хилийн чандад очиж сурахыг хүсдэг. Эсвэл та бид өөрийнхөө гэр бүлд нэг шинэ байр байшинтай болчих юмсан ч гэдэг юм уу. Эсвэл юу юм? Би энэ амьдралаараа би нэг ийм хийх юмсан гэд нэг тийм нэг хүсэл бидний дотор явж идэг. And maybe you think, "Oh, I can never." Гингүүтээ та зарим үед та бодохдоо за би юу н хизээж энийг хийхгүй байна дөө гэж бодгүй ч танд But let байгаа. me challenge you. You must do what you can do. Гэтэ би та бүгдийгээ юунд уриалмаар байна гэхээр та өөрийнхөө зүгээс чадах бүхнээ зүгээр л тултал нь хий. You must do what you can do. Тэр хийж чадах зүйлээ та бүгдийг нь хий. Come on, amen. You got to fill out the application. You have to make the phone call. Тийм та анкет бүглэх ёстой бол тэр олон газруудаар нь явж анкетыг нь бүгэл. Тэр олон газар руу та утас цохих шаардлагатай бол утсын уцаар нь яар. Find out how much something costs. Тэгэхээр бас энд чинь тэ хэр хэмжээний зардал хэрэгтэй байна. Тэрийг нь тооц олж мэд. Before you assume you can afford it. You can't afford it. За энийг ч би дийлэхгүй дээ гэж айгүй эртдгээс таамаг гаргахаасаа урьдаад ер нь яг яад юм бэ? Бүгдийг нь судалж мэд. Oh, Pastor Troy, I want to start business. Чэн одоо юу гэдэг нь Трой пастора би нэг бизнес эхлүүлмээр байгаамаа гэл. Come on, have you studied? Гэвь та ер нь энэ тал дээр өөрийгөө жоохон одоо сургаж бэлтгэж гин үү? Do you even know what it will cost? Have you even done that? Тэгэхээр яг энэ бизнес эхлүүлнэ л гээд байгаа. Яг бизнес эхлүүлэхэд хэдий хэмжээний мөнгө биднэрт ер нь шаардлагатай байдаг. Энэ танаас яг юу шаарддаг гэдгийг та мэдэх үү? Oh, God told me I will go to Bible school in America. Эсвэл одоо юу гэдэг бурхан намайг Америкт библийн сургууль сур гэж хэлсэн гэл. How much is plane ticket? Гэвэл одоо Америк руу нисээд очиход ядаад онгоцны билет нь хэд болдیں۔ Oh, I don't know. Мэдгүй. Then you haven't even done that. Үгүй ядаад тэрийг судалж мэдээгүй юм уу? I want to go to that school. Application is free. Би тийм сургуульд ормоор байгаа. Өөдвөл магадгүй наад сургуулийн чи анкет нь төлбөргүй байгаа ч юм бэлүү? It's just one button. Download. Зүгээр л та те компьютер дээрээсээ download гэдэг тэр нэг товчийг дараал бүглэх анкета татаад авчиж болж байгаа ч юм бэлүү? You must do what you can do. Тэгэхээр энэ мэдчлэн бид нэр хийх чадах зүйлээ хийх л ёстой. And when you have done all that you can do, Тэгэхээр та өөрийнхөө зүгээс чадах бүхнээ хийхсэн тэр үед God will do the rest. бурхан үлдсэнийг гүйцэлдүүлнэ. For your family. Өөрсдийнхөө гэр бүлийн төлөө, өөрсдийнхөө хань ижлийн төлөө, бидний хажууд байгаа хан маань аврагдсан байхын төлөө, For your finances. бид өөрсдийнхөө мөнгө санхүүгийн төлөө. Have you done all that you can do? Have you trusted God fully? Тэгэхээр та яг чадах бүхнээ өөртөө бүрэн дайчилж ингэж бурханд бүтэн зүрхээр итгэж гэнэ үү? Takes no money to try. Just try. Заримдаа ингээд бидний оролдлого зүтгэл ямар ч мөнгө шаардлагагүй юм бас зөндөө байгаа шүү дээ. Go as far as you can go. Тэгэхээр явж хурж очих хамгийн хол зэгтэй л та оч. Don't be afraid. Битгий Don't be afraid to take it as far as you can. Come on, amen. айлгүйгээр одоо аль хол яв, аль болох хол. If I try and I fail, I might lose face. Хэрвээ тэгэл нэг хичээд тэгэл зүтгэл тэгэл өстой нэрэ шараа болох юмд би орвол яах юм? What will people say? Хүмүүс намайг юу ч гэж яриа билээ. Let me tell you. Nobody is thinking about you. Би тань нэг юм хэлэх угтаа хинч таны талаар ер нь нэг илтвийн боддгоо л хөхгүй. Nobody cares. Таас амар хичээж ийн үгүй юу? Хүмүүс ер нь анзаарахгүй дээ. Come on, amen. Do what you need to do. Зүгээр л хийх хэрэгтэй юм л хий. Don't worry about people. Хүмүүсийн талаар ерөөсөө битээ санаа зов. Oh, what will they say, Pastor Troy? Яана тэр хүмүүс юугээ хэлчих юм болоо? They're already talking about you. Угасаа л хийсэн хийгээгүй таны тухай ярмаар гол ярьж л байгаа үстэй. Try. Тэгэхээр оролт Trust God. бурхандаа итэг. Go as far as you can. Come on. Тэгэхээр хамгийн хол хаана очиж болохоор тэндээ та зүтгээд Power of оч. God is here. The glory of God is here for us.
Тэгэхээр Бурхны алдар, түүний хүч чадал бидний гээд өмнө нь байгаа юм шүү. Like Peter, you must put on your own shoes. Гэхдээ хичнээн энд эзний алдар эзний хүч байгаа ч гэлээ Петр шиг бид гутлаа өөрөө өмсгөл ёстой. Come on, amen. Hallelujah. Hallelujah. I want to encourage you right now. I feel that God is wanting to do a miracle for this church. Тэгэхээр би үнэхээр та бүгдийгээ урамшуулж зоригжуулмаар байна. Тэгээ надад нэг айгүй тодорхой мэдрэгдээд байгаа зүйл юу гэхээр Бурхан энэ чуулганда тэр өөрөө гайхамшгийг үйлдмээр байна. Pastor Nara, I was praying for you. Тэгээ би нараас рэнлээ залбирч ийсэн. And I heard the Lord say that you have touched him with your worship. Тэгээ эзэн надад яг тэгж хэлсэн. Таны одоо түүнийг хүндэлж байгаа тэр хүндлэл үнэхээр Бурханы зүрхэнд хүрсэн гэж. And your love of his homeland, the Holy Land, you've done something with that. That you touch God's heart with it. Тэгээд та яг Бурханы төрсөн нутаг одоо тэр Израиль нутаг тэр нутгийг та маш ихээр хайрлж өөрийнхөө зүгээс хийсэн бүгд чинь үнэхээр Бурханы сэтгэлд нийцсэн тэр Бурханы зүрхэнд хүрсэн юм аа. The Lord say it's time to stop leasing and begin to look for a building. Тэгэхээр одоо бас Бурхан юу гэж хэлж байгаа гэхээр одоо түрээсийн байраас илүүтэйгээр яг өөрийн гэсэн байр байшинтай болохыг харж эхлэх цаг нь болсон гэж. I know right now it's beyond you. Тэгэхээр мэдээж энэ бидний үнэхээр хэрээс хэтэрсэн зүйл байгаа. Beyond you right now. Үнэхээр яг одоо бол энэ баг бодоход ч хэцүү But I магадгүй. hear the Lord saying, do what you can do. Гэтэ Бурхан хэлэхдээ Find it, look for it, хар, хай, хийж чадах бүхнээ хий. see what's there. Тэнд юу байгааг олж мэдгэж. Go as far as you can go. Тэр өөрийнхөө хүрч чадах холын цагт хүр. Because I feel in the spirit there is a constraint around this church right now. Constraint. A constraint like a contain. Тэгэхээр одоо яг энэ чуулганд нэг юм агуулгагдсан юм байна. And God wants to break it. Энэ чуулганыг ингээд нэг одоо бариад хүлээд байгаа юм. Тэгэхээр юу гэхээр тэрийг нь Бурхан зүгээр л тас татмаар байна. And you're one of the gatekeepers for this city. Тэгэхээр та нар маань бол юу гэхээр энэ хотын одоо хамгаалагч тэр хаалган дээр нь байдаг хүмүүс юм шүү. To give you a great harvest of souls. Тэгээ яалтчгүй Бурхан маш гайхалтай тэр аврагдахстыг та нар л илгээх болно. And I see it now. I see the thousands. Бүр мянгаараа хүмүүс ирж байгааг би харж. Buildings with the balcony. And I see Би ингээд олон ингээ ийм балконтой тийм барилгануудыг харж байна. shops on the bottom. And I see Ингээд доогуура ийм ингээд дэлгүүр үйлчилгээний газруудтай. coffee shop. Тэр кофе шоп моптой. I see a children's playland area. Тэгээ бүр хүүхэд тоглох хүртэл тийм газар байгааг харж See байна. a hall that you rent out to other people. Бүр өрөөл бусдад ингэж түрээслэхээр тийм том талбай заал хүртэл тэнд байна. And I see the hand of the Lord on this. Үнэхээр энэ болгоны дээр эзний мотор өөрөө байгааг би харж байна. I hear the Lord say, Тэгэд эзэн хэлж байгааг сонсож it's байна. time to get to the margin of miracles. Одоо яг тэр гайхамшгийн тэр хэмжүүрээ тогтоох тэр цаг болсон гэж. He's wanting to do, I feel this man. He's wanting to do a miracle for you. Үнэхээр эзэн та бүгдийн талаар тэр гайхамшгийг хийхийг хүсэж байна. And other churches will see. Тэгээ бусад чуулганууд ч гэсэн үнийг харах болно. And they'll have faith Тэгэд тэдгээр чуулганууд үүнийг хараад өөрсдөө бас итгэх in what болно. God has done for you. Та нарын төлөө Бурхан хэрхэн үйлсныг хараад өрөөл бусад чуулгануудын итгэл өндийх болно. Hallelujah. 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 There's some young people in here. You're wanting to, I sense it, you wanted to go abroad for your study. Тэгээ бас энд бас мерсер хитэн залуучууд байна юу гэхээр та нар үнэхээр яг одоо хөлийн чандад гарч та сурахыг хүсэж байгаа. And you haven't even looked at schools. Гэхдээ та яг сургуулаа бүр хайж судалж бас харахаа эхлэегүй. You haven't even put in the application, haven't applied. Та тэр сургуулийн эсэлтийн анкетыг ч та бүглөөгүй. But you have the money to apply. Гэхдээ танд өнөөдөр сануулж байгаа зүйл юу гэхээр өнөөдөр танд ядаад тэр сургуулийн эсэлтийн мөнгийг төлөөд анкета бүглэх мөнгө танд байгаа штэ The гэж. Lord challenging you. You got to take the next step. Тэгэхээр эзэн таныг үнэхээр дараагийн алхмаа гаргаарай гэж тэр таны итгэлийг сунгаж байна. You don't have tuition. You don't have where to live. You don't know how visa yet. But God is challenging you. Take
the next step. Take it as far as you can go. Тэгэхээр өнөөдөр танд юу гэхээр тэр сургалтын төлбөр төлөх мөн хаана амьдрах вэ гэдэг талаар ямар ч ойлголт байхгүй ч гэлээ. Та өнөөдөр өөрийнхөө зүгээс чадах бүхнээр эцэст нь тултал хий, ямарваа нэг алхмыг хий гэж. The city, this country needs you. Яагаад вэ гэхээр энэ хотод, энэ улсад та хэрэгтэй. We need a generation of Christians that are educated. Үнэхээр энэ мэдлэг боловсралтай тэр итгэгч нар өнөөгийн нийгэмд хэрэгтэй байна. Government needs you. Засаг төрийн байр суурин дээр та нар хэрэгтэй. Сургуулиудад хэрэгтэй. Come on, we serve a God of miracles. Тэгэхээр та бид ийм гайхамшигын бурханд үйлчлдэг юм аа.